Colloquial Mongolian by Alan Sanders and Jansangin Batiredwi. Copyright Alan Sanders and Jansangin Batiredwi. Recording copyright Rutledge 1999. Welcome to Colloquial Mongolian. We hope that you will find the course enjoyable and stimulating. Our aim is to help with your comprehension of the spoken word and the development of your pronunciation. I'd like to mention 2 points which may help you to make the best of this recording. When you feel the need to hear something repeated, stop the recording and go back over it. If your machine has a pause button, you can pause the recording briefly to give yourself more time to repeat what the Mongolian speakers have said. Let's begin by listening to what Mongolian words sound like. Pay attention first to the initial consonants. Each Mongolian word will be given twice, followed by the English meaning. Багш, багш, Teacher, var, vase, gir, tent or home. duruv, 4, the number 4. jijik, Little, zo, 100. kino, Film, lam, Lama, a Buddhist priest. mo, Bad. nom, Book, 보증, rocket. 어러스, Russia or Russian. You say, Oros begins with O, not R. True enough, but Mongolians have some difficulty saying words beginning with R, so they put a vowel sound in front of it. Let's continue. Susuk. Faith or belief. Tator. Tax or tariff. Paprik. Factory. Khan. Khan or emperor. Tsitsik. Flower or flowers. Cholo. Stone. Shashin. Religion. There's one letter in Mongolian which is neither consonant nor vowel, the so-called hard sign. The hard sign hardens the consonant in front of it. Listen, for instance, to the Mongolian word for register or list. Tawyuk. Now for the vowels. Let's listen first to words with short vowels, that is, single vowels. sandal, Chair. yüz, 9. yos, Rule or custom. 선행, News or newspaper. hot, Town or city. ödür, Day. os, Water. ud, Noon. qav, Gobi, the Gobi Desert. en, This. yum, Thing. yes, Bone. Now let's listen to some long vowels. The long vowels are written double. Haranda. Pencil. Team. Yes. Ata. Now. Nugu. The other, another. All. Mountain. Ud. Gate or door. Tani.
your or yours. Shire, shire. Table. Quite a lot of foreign words have come into Mongolian. Check how many of these you can recognize. passport, автобус, театр, такси, Билет, люкс, концерт, цирк. цай, ресторан, бутерброд, Бар, шницель, кофе, бургер. сантиметр, килограмм, литр, Километр, гектар, вольтметр. инженер, компания, социал-демократ, Институт, атше, банк. импорт, радио, цемент, телевиз, Компьютер, машин, атом. теннис, программ, гольф, Спорт, хоккей, олимпиад. Лондон, Берлин, Москва. Улан-Батор, Бейжің, Ром, Каир, англ, монгол, орыс, герман, Хятад, Америк, Франц, Япон. Some consonants sound a bit different when they appear at the end of a word rather than at the beginning. Listen to the final V, G, D and N in the following words. Тав, тав. 5. Бичиг, бичиг. Writing. Гадаад, гадаад. Foreign or external. Пуужин, пуужин. Rocket. Listen to the sound of the final consonants in the following words too. 상, 상. A fund or foundation. 인, This. 전, 전. Wolf. 박, 박. Little. 박, 박. Mask. In words with the same consonants, the difference between short and long vowels changes the meaning. Some examples. цас, цаас, Snow and paper. wood, wood, Noon and door. all, all, Sole of a shoe and mountain. ul, ul, Knot and cloud. Now let's move on to practice saying words with short vowels. Listen to the examples and repeat them. sandal, sandal, sunning, sunning, hot, hot, ödür, ödür, os, os, ud, ud, قو, قو, in, in, Try some words with long vowels next. харанда, харанда. Тим, тим. Одоо, одоо. Нөгөө, нөгөө. Уул, уул. Үүд, үүд. Таны, таны. Ширээ, ширээ. You may have noticed that some vowels start with a glide, that is a ya or yo sound. yama, yama, Goat. yam, yam,
Ministry. Yos. Yos. Do you remember? Rule or custom. Yorton. Yorton. Lump sugar. Yus. Yus. Yum. Yum. Yo. Yo. What? You. You. Also what? The following words have diphthongs, which are treated as long vowels. 달래, 달래. Sea or ocean. Амиара, амиара. Individually. нохой, нохой. Dog. Хуаран, хуаран. Barracks. Уйл, уйл. Whirlpool. Үйлдвэр, үйлдвэр. Factory. Хэрэгтэй, хэрэгтэй. Necessary. Vowels are either back vowels or front vowels, formed at the back or front of the mouth respectively. They're written with different letters. The following are back vowel words. Listen to them and then repeat them. Зорга. Зорга. 6. The number 6. Номын, номын. Of a book. Ямар. Ямар. What? What kind of? Яс, яс. Юмне. Юмне. Of a thing. Харандаа, харандаа. Is it a pencil? And these are front vowel words. Өнөөдөр, өнөөдөр. Today. Юс, юс. Ud. Ud. Is that a door or noon? It's a door. N. N. 시래요, 시래요. Is it a table? Ирвүү, ирвүү. Did he come? Did they come? As well as distinguishing between short and long vowels, it's important to distinguish between back and front vowels. Compare the following back vowel and front vowel words. Zo. Zu. 100 and a needle. Олон, үлэн. Many and thin. Ул. Ул. Soul and not. Уул, үүл. Mountain and cloud. Ус. Us. Water and hair. You may have noticed that words containing both short and long vowels tend to be stressed on a long vowel. Some examples. Олон. Олон. Алн. Алн. Many and kills. Улаан. Улаан. Олноо. Олноо. The colour red and by many. Далай, далай. Ганцаараа, ганцаараа. Sea or ocean and on one's own. Өөрийгөө, өөрийгөө. Уучлаарай, уучлаарай. Oneself and sorry. Listen to the rhythm of the following names and then repeat them. Гомбсүрэн. Гомбсүрэн. Баян үлгий. Баян үлгий. Улаанбаатар. Улаанбаатар. Words of Russian origin tend to retain their original Russian stress without regard for Mongolian rules. Автобус, автобус. Машин, машин.
And finally, let's listen to a couple of short sentences and repeat them. сайн байна уу та? сайн байна уу та? Hello, how are you? Би монгол хэл үзнэ. Би монгол хэл үзнэ. I'm studying Mongolian. Now let's turn to Unit 1 and the first dialogue. Mr. and Mrs. Brown have just arrived at the airport in Ulaanbaatar when a Mongolian friend called Sukh recognises Mr. Brown. This dialogue shows the usual way that Mongolians greet one another. Unit 1. Сайн байна уу? Hello. Dialogue 1. Брауныхан Улаанбаатарт. The Browns in Ulaanbaatar. ноён Браун. Сүхэ, сайн байна уу? сайн та сайн байна. Сайн байна. Сонин сайхан юу байна? Тайван сайхан байна. Танайхан сайн уу? сайн. Энэ хэн бэ? Энэ миний гэргий. Did you notice the ritual order of questions and answers? Now replay Dialogue 1 again, stopping after each question to provide the answer yourself. In Dialogue 2, the Browns exchange introductions with Sukh and say where they've been and where they're staying. Dialogue 2. Та хаана суудаг вэ? Where do you live? Хавдагтай Браун. сайн байна уу? Сайн. Та сайн байна уу? сайн байна. Миний нэр Сүх. Таны нэр хэн бэ? Миний нэр Жули. Таны овог нэр? Миний овог нэр Чулууны Сүх. Миний гэргийн нэр Оюн. Та нар хаанаас ирсэн бэ? Бид саяхан Лондон хотоос ирсэн. Ядарсан уу? Үгүй. Та нар хаан сууж байна вэ? Бид Улаанбаатар төсөд буудалд сууж байна. Та хаана суудаг вэ? Би гэрийн хороололд суудаг. There are some useful questions here. Where have you come from? Where are you staying? And where do you live? Play Dialogue 2 again, and when you've identified each one, stop the recording and repeat the sentences. Та нар хаанаас ирсэн бэ? Та нар хаан сууж байна вэ? Та хаана суудаг вэ? The genitive case indicates possession, the ablative case movement from a place, and the dative locative case presence in a place. Now play Dialogue 2 once more, focusing this time on the case suffixes. Миний нэр. Миний нэр. Хаанаас ирсэн бэ? Хаанаас ирсэн бэ? Бид зочид буудалд сууж байна. Бид зочид буудалд сууж байна. Dialogue 3 develops the discussion between the Browns and Sukh to cover work and language skills. Dialogue 3. Та юу хийдэг вэ? What do you do? Та юу хийдэг вэ? Би Лондонгийн их сургуулийн багш. За та монгол хэл мэдэх үү? Тийм ээ. Би монгол хэл жаахан мэднэ. Би монгол хэл сурч байна. Та монгол хэлний багш уу? Биш. Би багш биш. Би орчуулагч байна. Миний гэргийн оюун эмч гэвч англи хэл мэдэхгүй. Би гадаад харилцааны яамд ажиллаж байна. Таны ажил сайн уу? Муугүй шүү. За би яарч байна. Дараа баяртай. За баяртай. Can you work out from this how you would say in Mongolian, I don't speak Mongolian, and do you speak English? Listen to Dialogue 3 again. This is how you say, I don't speak Mongolian, and do you speak English? Би монгол хэл мэдэхгүй. Та англи хэл мэдэх үү? Би монгол хэл мэдэхгүй. Та англи хэл мэдэх үү? The end of Unit 1, the dialogue for comprehension repeats the main points of the first three dialogues, but with some variations. For example, we meet Sukh's wife, Oyun, who is a doctor. Dialogue for comprehension 1. Давтах яриа. ноён Браун сайн байна уу? Сүхэ, сайн байна. Та сайн байна уу? Сайн байна. Сонин сайхан юу байна? Тайван байна. Танайхан сайн уу? Сайн байна. Энэ хэн бэ? Энэ хадагтай Браун уу? Тийм ээ. Энэ миний гэргий Жули. Сайн байна уу? Сайн. Та сайн байна уу? Сайн байна. Миний нэр Сүх. Энэ миний гэргийн оюун.
Оюун, сайн байна уу? Та англи хэл мэдэх үү? Үгүй, би англи хэл мэдэхгүй. Харин орос хэл сайн мэднэ. Та юу хийдэг вэ? Би Улаанбаатарын нэг эмнэлэгт эмч хийдэг. Та хаана ажиллаж байна вэ? Би Лондонгийн их сургуульд ажиллаж байна. Та нар саяхан ирсэн үү? Бид Лондон хотоос өчигдөр ирсэн. Та нар хаана сууж байна? Бид Улаанбаатар зочид буудалд сууж байна. Улаанбаатар зочид буудал сайн байна уу? Муугүй шүү. За бид яарч байна. Баяртай. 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 In Unit 2, we take a look at some more complex constructions. In Dialogue 1, we go with the Browns on a visit to Suf's brother Bat's home and meet him and his wife Dilgamar. Unit 2. Хүүхэдтэй хүний хэл амардаггүй. A parent's tongue never rests. Dialogue 1. Танай байр хэдэн өрөөтэй вэ? How many rooms does your flat have? Сайн байна уу бата? Сайн. Та сайн байцгаана уу? Сайн байна. За алив ороор. Би Сүхийн дүү. Энэ миний гэргий. Сайн байна уу? Миний нэрийг Дэлгэрмаа гэдэг. Таны алдрыг хэн гэдэг вэ? Намайг Дэвид гэдэг. Намайг бол Жули гэдэг. За, ийш ор. Энэ манай зочны өрөө. Яасан сайхан өрөө вэ? За сууцгаа. Манай зочны өрөөнд диван, хоёр ширээнээс гадна олон сандал байна. Танай байр хэдэн өрөөтэй вэ? Манай байр нэг том зочны өрөө, 3 унтлагын өрөөтэй. Бас галзуухны өрөө, жижиг халуун усны өрөөтэй. Хажууд нь жорлон бий. Та нар уйлсч ундаасч байна уу? Цаа уух уу? Би сүйтэй цай уумаар байна. This new way to give your name goes like this. Миний нэрийг Дэлгэрмаа гэдэг. Миний нэрийг Дэлгэрмаа гэдэг. Намайг Дэвид гэдэг. Намайг Дэвид гэдэг. Note the way of saying, how many rooms does your flat have? Literally, it means your flat is with how many rooms? Танай байр хэдэн өрөөтэй вэ? Танай байр хэдэн өрөөтэй вэ? Bat's instruction to come in, is called the imperative. The basic imperative is the same as the stem of the verb. Oror. Oror. In Dialogue 2, we hear some more constructions with the ending meaning with. For example, the way to give your age. Dialogue 2. Та хүүхэдтэй юу? Do you have any children? Та хүүхэдтэй юу? 4 хүүхэдтэй, 2 хүү, 2 охинтой. Зориг бас биш, хонгор зул, хулан гэдэг. Хэд хэдэн настай вэ? Зориг 10, хонгор зул 7, хулан 6, бас биш 5-тай. Таны аав ээж хоёр Улаанбаатарт байнга суудаг уу? Энд суудаг. Энэ байранд бидэнтэй хамт суудаг. Харин тэд манай 2 хүүхэдтэй хөдөө явсан. Хинийх нь аав ээж вэ? Батынх уу? Дэлгэрмаагийнх уу? Миний аав ээж. Бид тэдэнтэй наймуулан энд суудаг юм. Тэд хаашаа явсан бэ? Өөр хангаа аймаг руу явсан. Аавын ахын цусланд очсон. Бас сүх миний ах шүү дээ. Та хэдэн настай вэ? Би 38-тай. Та хэдтэй вэ? Би 33-тай. Жули 29-тэй. How many numbers did you hear? Can you count from 1 to 10? 1 2 3 4 5 6 7 8 9 10 1 2 3 4 5 6 7 8 9 10. What about 20 and 30? 20 30 20 30 How about 22 and 35? 22 35 22
35. In Dialogue 3, we meet Oyun again and two of Bat's children. Dialogue 3. Сайн яваарай. Have a good journey. Яасан сонин ном бэ? Би энэ Орос жуулчдад зориулсан лавлах номыг уншмаар байна. Та энэ номыг уншмаар байна уу? Та орос хэл мэдхүү? Оюун, Сайн байна уу? За ямар олон зочинтой байх юм бэ? Англиас ирсэн Брауныхан гэдэг улс. Хулан чи гар нүрээ угаа. Бас биш чи цамцаа хэртүүлсэн байна. Нааш ир. Чи өнөөдөр ямар новш гэртээ авчирв? Бас биш нэг сонин жижиг шавж олсон. Тэр савжаа хогийн савнд хий. Хүүхэдтэй хүний хэл амардгүй гэж үнэн шүү. За бид явлаа. Битгий яв. Жаахан байж бай. Бид одоо явах болсон. Өнөөрөө бидэн зав байхгүй. Бас маргааш бид их ажилтай. Жаал суухгүй нь харамсалтай байна. Та нар хэдий хүртэл Монголд байх вэ? Ирэх сарын эцэс хүртэл. Тэгвэл улам сайн. За баяртай. Сайн яваарай. Баяртай. Сайн сууж байгаарай. Дахиад ирээрэй. Дараа тэр номыг аваарай. Баярлалаа. Баяртай. Dilgamar tells Hulan to wash her hands and face. Чи гар нүрээ угаа. Чи гар нүрээ угаа. A bit later, it's time for the Browns to leave. За бид явлаа. За бид явлаа. But Dilgamar doesn't want them to go. Битгий яв. Битгий яв. Жаахан байж бай. Жаахан байж бай. How many positive and negative imperatives did you hear? Why not rerun the recording and check? The positive imperatives are Хулан чи гар нүрээ угаа. Нааш ир. Тэр савжаа хогийн савнд хий. Жаахан байж бай. Сайн яваарай. Сайн сууж байгаарай. Дахиад ирээрэй. Дараа тэр номыг аваарай. and one negative imperative. Don't go. Битгий яв. Битгий яв. The Unit 2 Dialogue for Comprehension recapitulates and develops the grammar constructions and social exchanges of the three dialogues. Dialogue for Comprehension 2. Давтах яриа. Сайн байна уу бата? Сайн. Та сайн байна уу? Сайн байна. Та ор. Сайн байна уу? Миний нэрийг Дэлгэрмаа гэдэг. Намайг Дэвид гэдэг. Намайг Жули гэдэг. За ээшээ ор. Энэ манай галзуухны дулаахан өрөө. Галзуухны өрөөнд нэг жижиг ширээ, 4 сандал байна. Танаа байр хідэн унтлагын өрөөтэй вэ? Манай байр 3 унтлагын өрөөтэй. Та ундаас ч байна уу? Кофе уух уу? Би хүүтэн шараа ариг уумаар байна. Та хүүхэдтэй юу? 4 хүүхэдтэй. Зориг, бас биш, хонгорзуул, хулан гэдэг. Хид хідэн настай вэ? Том хүү зориг 10, том охин хонгорзуул 7, бага охин хулан 6, бага хүү бас биш 5-тай. Таны аав ээж хоёр Улаанбаатарт суудаггүй. Миний аав нас барсан. Миний ээж Улаанбаатарт суудаггүй. Батын аавын ахтай Өвөр хангаа аймагт амьдардаг. Та хэдэн настай вэ? Би 30-тай. За бид явлаа. За баяртай. Сайн яваарай. Баяртай. Сайн сууж байгаарай. Дараа дахин ирээрэй. Баярлалаа, баяртай. Check how many of the family relationships you can translate correctly, as in the following example. But is Dilgamar's husband. Бат Дэлгэрмаагийн нөхөр. Now you try. Dilgamar is Bat's wife. Дэлгэрмаа Батын эхнэр. Bat is Basbish's father. Бат бас бишийн аав. Dilgamar is Hongazul's mother. Дэлгэрмаа хонгорзуулын ээж. Zorig and Basbish are Bat and Dilgamar's children. Зориг бас биш бол Бат Дэлгэрмаа хоёрын хүүхэд.
In Unit 3, we find the Browns meeting Sukh again to discuss places to go sightseeing in Ulaanbaatar. In Dialogue 1, Sukh answers their questions, pointing out the key buildings around the central square using cardinal points of the compass. Unit 3. Ярихаар яв. Хэлэхээр хий. Actions speak louder than words. Dialogue 1. Хотын дусгалт газруудаар Round the city sites. Улаанбаатар хотын төвд ямар сонирхолтой газар байдаг вэ? Хотын түүхийн дурсгал газруудын нэг нь Сүхбаатарын талбай. Энэ өргөн талбайн дунд Сүхбаатарын хөшөө бий. Тэр морьтой хүнийг Дамжны Сүхбаатар гэдэг. Тэр хүн манай улсын 21 оны ардын хувьсгал цэргийн дарга байсан. Сүхбаатарын хөшөөний хойд талд нэг том саарал байшин бий. Тэр юу вэ? Саарал байшин чинь төрийн ордон шүү дээ. Төрийн ордонд Монгол улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын их хурлын гишүүд ажилладаг. Сүхбаатарын талбайн баруун талд дөр бүжгийн театр бий юу? Үгүй. Талбайн баруун талд биш, зүүн талд бий. Харин Улаанбаатар зочид буудлын баруун талд байдаг. Талбайн баруун талд төв шуудан, хөрөнгийн бирж байдаг. Хөрөнгийн бирж хуучин кинотеатрын байранд байдаг юм. Сүхбаатарын талбайн урд талд жижиг цэцэрлэгийн цаана нэг өргөн гудамж бий. Энэ гудамжийг юу гэж нэрлэдэг вэ? Энэ гудамжийг инх тайвны гудамж гэж нэрлэдэг. Англи улсын элчин сайдын яам энэ гудамжны зүүн хэсэгт оршдог. So how do you say north, south, east, west? Why not replay the recording if you're not sure? Хойд, урд, зүүн, баруун. Хойд, урд, зүүн, баруун. And how about on the north side and so on? Хойд талд, урд талд, зүүн талд, баруун талд. In Dialogue 2, we look at future actions. David says that he plans to go to the Natural History Museum by taxi, but Sukh encourages him to walk or go by bus. It's not far. Dialogue 2. юугаар явах вэ? How shall we go? Та Улаанбаатар хотод ирээд музей үзсэн үү? Бид энд ирээд Монголын үндэсний түүхийн музейг үзсэн. Өөр музей үзээгүй. Одоо байгалийн түүхийн музейг үзмээр байна. Та одоо хаашаа явах гэж байна вэ? Байгалийн түүхийн музей рүү юу? Тийм. Байгалийн түүхийн музей рүү. Та хэн нэгэн хүнтэй уулзах уу? Та тийшээ юугаар явах вэ? Таксигаар явна. Одоо таксины буудлын руу очиж тэндээс такси аваад байгалийн түүхийн музей рүү явна. Та явган явахгүй юу? Хол биш шүү. Бид тийшээ явган явж болох уу? Болно. Автобусаар ч явж болно. Байгалийн түүхийн музей рүү явдаг автобусны зогсоол хаана байдаг юм бэ? Зочид буудлын дэргэд байдаг юм. Ярихаар яв, хэлэхээр хий гэж за бид явлаа. Where's the bus stop for the Natural History Museum? That's right, it's outside the hotel. By the way, did you notice the sequence of tenses David Brown used? Here it is again. Таксины буудлын руу очиж тэндээс такси аваад музей рүү явна. We'll go to the taxi stand, take a taxi from there and go to the museum. It's quite logical, really. Listen again. Таксины буудлын руу очиж тэндээс такси аваад музей рүү явна. In Dialogue 3, we hear Julie and David Brown describing where they've been. In this dialogue, the verbs are mostly in the past tense. Dialogue 3. Та хаачаад ирэв? Where have you been? Та хаачаад ирэв? Байгалийн түүхийн музей очсон уу? Очсон. Байгалийн түүхийн музейгээс саяхан ирлээ. За байгалийн түүхийн музей таалагдвоо. Таалагдлаа. Сайхан музей байна. Дэвид үлэг гөрүүлийн өндөгт их дуртай. Та музей үзээд дараа нь хаашаа явсан бэ? Байгалийн түүхийн музей үзээд дараа нь гудамжаар жаал явлаа. Та ямар унаагаар явсан бэ? Бид автобусаар явж эхлэлгүүрийн өмнө буусан. Тэгэд эхлэлгүүрт ойрхон нэг номын дэлгүүрт орсон. Номын дэлгүүр хуучин кинотеатрын хойно байдаг юм байна. Гэвч ямар ч ном худалдаж авсангүй. Номын дэлгүүрээс гараад төв шуудангийн хажуугаар явж цойжинд ламын сүмд очлоо.
Чойжин ламын сүм музейг хуучин шашны музей гэдэг байсан юм. Танд сүм таалагдав уу? Би цамын багийг олныг үзсэн. Гэвч надад бигз их харын муухай харц. Жаахан эвгүй санагдсан шүү. Чойжин ламын сүм Сүхбаатарын талбайгаас холгүй учраа сол сүмээс гараад зүүн тишээ явган явж зам хөндлөн гараад гэртээ харьсан. In the dialogue, the Browns describe their walk back to the hotel across town from the Natural History Museum. Pay attention again to the sequence of tenses. Та музей үзээд дараа нь хаашаа явсан бэ? Музей үзээд дараа нь гудамжаар жаал явлаа. One thing having been done, something else is being done, and then the actions are completed. Номын дэлгүүрээс гараад төв шуудангийн хажуугаар явж Чойжин ламын сүмд очлоо. Сүмээс гараад зүүн тишээ явган явж зам хөндлөн гараад гэртээ харьсан. Take a look at the street map on page 67 if you want to remind yourself where they've been and which route they followed and where the main buildings are situated in central Ulaanbaatar. The verb form used to answer a question in Mongolian may differ from the verb form of the question. Take, for example, the question, did you see? Та үзв үү? Та үзв үү? If the answer to this question is the positive, I saw, it's usual to reply using a different past tense form. Үзлээ. Үзлээ. On the other hand, if the answer to the question is negative, a third past tense form is usual. For example, did you take? Та авав уу? Та авав уу? And the answer, I didn't take. Авсангүй. Авсангүй. A distinction is also made in the negative between I didn't see it and I haven't seen it, in the sense I haven't seen it yet. Asking the same questions again, Та үзсэн үү? Та үзсэн үү? the two possible answers are first, I didn't see it, Үдсэнгүй. Үдсэнгүй. and I haven't seen it yet. Үзээгүй. Үзээгүй. So how do you say I haven't taken it yet? Аваагүй. Аваагүй. Now ask the question, did you do it? Та хийсэн үү? Та хийсэн үү? And answer the question saying, I haven't done it yet. Хийгээгүй. Хийгээгүй. The Unit 3 dialogue for comprehension reviews the three dialogues and adds some more detail, mentioning one or two more places worth visiting in central Ulaanbaatar. Dialogue 1. Нэг ресторанд оръё. Let's go to a restaurant. Байна уу? Байна хэмбэ? Би Бат байна. Та нар өнөөрөө завтай юу? Завтай байлгүй яах вэ? Та юу сураа вэ? Нэг ресторанд оръё. Хамт явъя. За тэгье. Ямар ресторанд орох вэ? Солонго юм уу? Туул ресторанд оръё. Алин дээр вэ? Солонго туулаас дээр. Тентхийн хоол сайн уу? Солонго ресторан их сайн хоолтой. Улаанбаатар хотын хамгийн сайн рестораны нэг гэдэг юм. Өөртөө үйлчилдэггүй. Үгүй, үйлчлэгч үйлчилдэг юм. Хамт явъя. Солонго ресторан хаана байдаг вэ? Их дэлгүүрийн урд талд байдаг. За мэдлээ. Хэдэн цагт уулзах вэ? 6 хагаст. Одоо хэдэн цаг болж байна? 5 цаг болж байна. Зүгээр. 6 цаг хагаст Солонго ресторанд уулзъя. За тэгье. So how do you ask what the time is? Хэдэн цаг болж байна? Хэдэн цаг болж байна? Supposing the answer is it's 10 o'clock. 10 цаг болж байна. 10 цаг болж байна. And how do you say, let's go to a restaurant? Let's go together. Нэг ресторанд оръё. Хамт явъя. Нэг ресторанд оръё. Хамт явъя. If something is better or bigger than something else, we say literally A from B above or X from Y big. Солонго туулаас дээр. Солонго туулаас дээр. This means that of the two restaurants, the Rainbow is better than or above the River Tool.
In the same way, we can say Ulaanbaatar is smaller than Moscow. Улаанбаатар Москвагаас жижиг. Улаанбаатар Москвагаас жижиг. Literally, this means Ulaanbaatar from Moscow small. Now say, the Rainbow is the restaurant with the best food. Солонго хамгийн сайхан хоолтой ресторан. Or the town with the highest buildings. Хамгийн өндөр байшинтай хот. In Dialog 2, the Browns meet Bat and Delgamar at the restaurant and they discuss the meat and vegetables they're going to order. Dialog 2. Та нар юу авах вэ? What are you going to have? Та миний хажууд суухгүй юу? Тэгэлгүй яах вэ? Хоолны цэс хаа байна? Энэ байна. Та нар юу авах вэ? Би цагаан будаатай шүл авна. Амттай юу? Тийм ч муу биш ээ. Надад аятайхан байдаг юм. Тэгвэл би ч бас тийм шүл авна. Таныг цагаан бодоотой шүл авбал би ногоотой шүл авна. Та өөр юу захиалах вэ? Би үхрийн маханд их дуртай. Хэрв тийм бол бид цөм 2 дугаар хоолнд үхрийн гол мах авъя. Миний бодлоор бол гахаа мах үхрийн махнаас дээр. Би шарсан гахаа мах идмээр байна. Тэгвэл би сайхан монгол хоньны мах авъя. Ямар ногоо авах вэ? Төмөс, шарлуун байцаа бий юу? Янз бүрийн ногоо бий. Уух юм авах уу? 2 шил шар ариг захиалъя. Би нэг аяг жимсний ус авъя. Did you notice the conditional verb forms? One useful example means if so or in that case. Тэгвэл. The other example given is about having 2 kinds of soup. Notice that if there are 2 subjects, the subject of the subordinate clause takes the accusative case suffix. Play back the recording and then use the same construction to say, if you're having meat, I'm having vegetables. Таныг мах авбал би ногоо авна. Таныг мах авбал би ногоо авна. Now, can you say, Bat likes meat very much? Бат маханд их дуртай. Бат маханд их дуртай. Can you also say, I don't like potatoes? Би төмсөн дургүй. Би төмсөн дургүй. Let's take another look at the menu. Та юу авах вэ? Та юу авах вэ? Suppose that you wanted to order vegetable soup. What could you say? Би ногоотой шүл авна. Би ногоотой шүл авна. Do you remember the Mongolian for roast pork, potatoes and cabbage? Шарсан гахай мах. Төмөс, байцаа. Шарсан гахай мах. Төмөс, байцаа. How about mutton, rice and carrots? Хоньны мах, цагаан будаа, шар луван. Хоньны мах, цагаан будаа, шар луван. Dialogue 3 marks the moment when David and Julie Brown and Bat and Dilgemar toast one another in Genghis Khan, Mongolian vodka. The little speeches by Bat and David have a quaint formality about them which is not out of place. With Delgamar's question about their travel plans, this dialogue opens the way to the next unit, which takes up discussion of places to visit in the Mongolian countryside. Dialogue 3. Ерөөлөөр болтугай. May it be so. Эрхэм хүндэт ноён Браун, хадагтай Браун, та бүхэн Монгол оронд тавтай сайхан зочлож, Монгол орон, монголчуудын тухай сонин сайхан бичиж гаргахыг бид хүсэж байна. Ерөөлөөр болтугай. За эрүүл мэндийн төлөө. Эрүүл мэндийн төлөө. За гэргийн хамт сайхан танилцсан найз бат минь ээ. Их баярлалаа. Бид Улаанбаатар 7 хонлоо. Их ч юм үзлээ. Бас цаана нь үзэх юм зөндөө. Танай насгдоржийн төрсөн нутаг Монгол орон үнэхээр сайхан орн билээ. Эрүүл энхийн төлөө энэ хундгыг өргөе. Эрүүл мэндийн төлөө. Дуусчихлаа. За бас нэг шил
Чингис хаан задлая. Энийг. За. I will boo he will boo I. Арх одоо болно. Дэвид 2 аягийг уухтал Чингис хаан түүнийг унтуулчихдаг юм. Гэргий тань үнэхээр чанга хүн юм аа. Яахын чаргагүй. Та хоёр эх 7 хоногоос хөдөө явах гэж байгаа гэлөө. Тийм ээ. Аль аймгаар явхаа одоохондоо товлоогүй л байна. It used not to be the Mongolian custom to drink toasts, and it's not usual, for example, when drinking kumis or fermented mare's milk in the countryside. At a banquet, dinner or reception, though, it's become customary, especially if there are any speeches. So when you drink to someone's health, you'll need to know how to say, your health. How was it again? Эрүүл мэндийн төлөө. Эрүүл мэндийн төлөө. You may also hear another way of saying your health. Эрүүл энхийн төлөө. Эрүүл энхийн төлөө. Both are used, and there's no important difference. Do you remember the Mongolian for vodka, kumis, and beer? Арх, айраг, шар айраг. Арх, айраг, шар айраг. Besides rearranging some of the material from the unit's earlier dialogues, the Unit 4 Dialogue for Comprehension introduces a new character, the waiter. Dialogue for Comprehension 4. Давтах яриа. Та нар маргааш ороод завтай юу? Завтай байлгүй яах вэ? Юу гэж? Нэг сайхан ресторанд оръё. Бидэнтэй хамт явна уу? За тэгье. Хотын аль ресторан хамгийн сайн бэ? Мандуухай. Улаанбаатар зочд буудлын ресторан 2 хамгийн сайн. Мандуухайн ресторан их сайн хоолтой. Хэрв тийм бол Мандуухай явъя. За, маргааш хэдэн цагт вэ? 7 цаг 15 минутанд. Болно. Зочд буудлын ресторанд уулзъя. Тэгье. Та нар юу авах вэ? Би улаан лойлын шүлэнд их дуртай. Улаан лойлын шүл байна уу? Байхгүй дуусчихсан. Харин будаа ногоотой шүл байна. Та нарыг будаатай шүл авбал би ногоотой шүл авна. Би ногоон холтон биш. Ногоотой шүлэн дургүй. Хоны махан дуртай. Хэрв тийм бол 2 будаатай шүл бас нэг ногоотой шүл авъя. Тэгье. Би 2 дугаар хоолнд шарсан гахаа мах авмаар байна. Бат бит 2 дахианы шарсан мах авъя. Ямар ногоо байна? Чансан төмөс, сонгон, шар ловон бэ. Тэрнээсээ бидэнд авчраарай. Та нар уух юм юу авах вэ? Би русской шампанской уумар байна. Шилээрээ их хямдхан. Таны надтай хамт уул би их жаргалтай байна. Уулзсны баяр хий. The dialogues in Unit 5 turn about a travel guidebook and the Browns' questions about places to visit in the countryside. Dialogue 1 examines differences between direct and indirect speech. It would help you to understand the punctuation if you were to follow the dialogue against the printed text. Unit 5. Давс хийвэл уустал, ажил хийвэл дуустал. Never do things by halves. Dialogue 1. Жуулчид их очдог 3 газар. 3 places much visited by tourists. Би жуулчдад зориулсан нэгэн сонирхолтой лавлах ном уншиж байна. Түүнийг над үзүүлээч. Жаахан хүлээж бай. Энэ номонд жуулчид их очдог говь нутгийн нэгэн сайхан газар нь 3 сайхан уулын ёлын ам гэдэг дархам цаазд газар билээ гэж байна. Энэ газар өмнө говь аймагт байдаг юм. Алив надад өгдөө. Наад номоо. Та сонсооч, жуулчдын анхаарлыг их татдаг 2 дахь газар бол хангаан уулархаг орон юм. Дэлхий дахинд нэрд гарсан хар хуруумын хуучин балгасын хамт үзэж сонирхсон хүн маш олон байна. Ойлголоо. Жуулчид их цугладаг 3 дахь газар хаа байна вэ? Жуулчид их цугладаг 3 дахь нутаг бол хинтийн уулархаг бүсэд хамаарах Тэрэлж билээ гэж бичсэн байна. Тэрэлж эндээс хол биш Улаанбаатараас зүүн хойд зүгт оршдог юм. Тэрэлжид Аршаантай юу гэж асуувал болгосон болов уу? Энэ лавлахад Тэрэлжийн нэг онцлог бол энэ хавийн геологийн тогтцоц тун өвөрмөгц байгаад оршино гэж бичжээ. Бас зарим хаданд агууж байдаг гэж бичсэн байна.
Гэвч тэрэлжийн аршааны тухай юу ч бичээгүй байна. Бид хар хором руу яаж явах вэ? Та УАЗ машин юм уу онгоцоор хар хорин хот руу явж болно. Бас өдөр бүр автобус явж байгаа. Энэ автобус тээврийн товчоо гэдэг газраас явдаг юм. Миний бодлоор хар хором руу очлгүй болохгүй. Can you say from Dialogue 1 which are the first, second and third places tourists like to visit? Replay the recording if you're not sure. How many of these places can you find on the map on page 96? Do you remember north, south, east and west? Хойд, урд, зүүн, баруун. Хойд, урд, зүүн, баруун. They were in Unit 3, Dialogue 1. Now put together northwest and northeast. Баруун хойно, зүүн хойно. Баруун хойно, зүүн хойно. It's easier to remember just the one form for each. How about southwest and southeast? Баруун өмнө, зүүн өмнө. Баруун өмнө, зүүн өмнө. Now make up the ordinal numbers for first to fifth from the cardinal numbers from 1 to 5. 1 дэх, 2 дахь, 3 дахь, 4 дахь, 5 дахь. If you add the word for day to this form of the ordinal numbers, you'll have one way of saying the days of the week from Monday to Friday. 1 дэх өдөр, 2 дахь өдөр, 3 дахь өдөр, 4 дахь өдөр, 5 дахь өдөр. There are some useful imperatives in this dialogue. How do you say, show it to me? Түүнийг над үзүүлээч. Түүнийг над үзүүлээч. How do you say, please repeat for me? Дахиад хэлээд өгөөч. Дахиад хэлээд өгөөч. What about, wait a bit? Жаахан хүлээж бай. Жаахан хүлээж бай. In Dialogue 2, we recapitulate why and how the Browns have come to Ulaanbaatar using some more date forms. The dialogue also introduces a continuous form of the verb which means to keep on doing something. Dialogue 2. Та хэдий хүртэл хар хоринд байх вэ? How long will you stay in Hahorin? Та нар Монголд ирсээр удаж байна уу? Бид Улаанбаатарт ирсээр 3-7 хоног гарan болж байна. Ажил хэрэгээр Монголд удаадараа ирж байна. Энэ удаа 6 дугаар сарын 20-нд ирсэн. Та ирсээр ямар ажилд голлон анхаарч байна? Би он гарсаар Монгол улсын тухай нэг ном хийж байна. Манай оюутнуудад хэрэгтэй юм. Лут их ажил болно доо. Тийм ээ. Би хэдэн сар номоо бичсээр шөнө орой болтол суув. Би 11-р сарын эцсээр номоо бичиж дуусгах хэрэгтэй байна. Та нар хар хорин руу хизээ явахаар шийдээд байна. Шийдээгүй байна. Таныг амралтанд яваад иртэл бид хотод хүлээж бай. Та тэнд аль хэр удаан суух вэ? Сайн мэдэхгүй. Энэ номд юу гэж бичсэн байна вэ? Тодруулбал аль ном? Таны ламлах номд үзье. Бид өнөөдөр шийдэх хэрэгтэй байна. Тэгье. Маа. Та үнэнээсээ хэлж байна уу? Үнэнээсээ хэлэлгүй яах вэ? Давс хийвэл уустал, ажил хийвэл дуустал гэдэг биз дээ. The continuous verb may be used to say, have you been in Mongolia long? Which translates more or less as, are you being in Mongolia a long time since you came? Та нар Монголд ирсээр удаж байна уу? Та нар Монголд ирсээр удаж байна уу? Can you ask the same question in the future tense? Та нар хэдий хүртэл Монголд байх вэ? That means, how long will you be staying in Mongolia? And how would you say, please wait till I come? Намайг гэртэл хүлээж байгаарай. In Dialogue 3, the Browns get down to planning their trip at last, with help from Bat's guidebook. Note that the ruins of Karakoram are near a small town called Hahorin. You will hear both.
This dialogue also provides a review of large numerals for dates and the use of direct and indirect speech. Dialogue 3. Одоо яах билээ? What's to be done now? За лавлах номонд хар хорины дэргэд 1220 онд Алс дорнод, Дундад Аз, дорнод Европын худалдааны замын уулзуур дээр худалдаа гар үйлдвэрийн томоохон хот хар хурам байгуулагджээ гэж бичжээ. Тэр бүлэгт өгөөдөө хааны үед хар хурмыг улсын нийслэл болгож 1235 он хүртэл өргөжүүлэн барилгаж улсаар байв гэж үргэлжлүүлэн бичсэн байна. Гэвч лавлах ном хар хурам хот 16 дугаар зуунд аян данд сүйдэж одоо түүний орд харшаас ганцхан суур чулуун үлджээ гэж тэмдэглэсэн байна. Тэд юуч байхгүй. Харин дараагийн бүлэгт 1585 онд хар хурам хот байсан газрын дэргэд Монголын шарын шашны анхны сүм хийдийн нэг Эрдэнэ зүг байгуулав гэж бичсэн байна. Зөв. Өндөр цагаан хэрмэн хашаанд 3 сүм бий гэж бичжээ. Тэдгээр сүмд алт мөнгөөр урлаж хийсэн сувраг, цамын баг хувцас, Эрдэнийн чулуу шигтгэж алт мөнгөөр хийсэн гоёл чимэглэлийн зүйл олон бий. Ёстой сайхан. Одоо яах билээ? Хар хорин руу явах билетээ одоо бүртгүүлэх үү? Replay the recording and as you hear them write down the years mentioned. The years were 1220, 1235 and 1585. In which century was Karakoram destroyed? The 16th century. And how do you say there's nothing there? Тэнд юуч байхгүй. Тэнд юуч байхгүй. How about what's to be done now? Одоо яах билээ? Одоо яах билээ? Одоо яах билээ? Let's turn to numerals again. This time give the numbers 4 and 40, 5 and 50, 6 and 60 and so on up to 100. 4 40 5 50 6 60 7 70 8 80 9 90 100. Now say the following numbers in Mongolian and don't forget to use the N form for the tens. 84, 55, 96, 147. 84 55 96 147. The Unit 5 dialogue for comprehension covers the ground of the previous 3 dialogues as usual, but with some variation, including mention of the transport required. Dialogue for comprehension 5. Давтах яриа. Чи ямар ном уншиж байна вэ? Би Монголд байгаа жуулчны нэг лавлах ном уншиж байна. Түүнийг над үзүүлээч. Жаахан хүлээж бай. Лавлах номд Говь нутгийн жуулчид их очдог газрын нэг нь 3 сайхан уулсын ёлын ам дархан цаазад газар байна гэж бичсэн байна. Жуулчдыг их татдаг өөр газар хаана байна вэ? Жуулчдыг их татдаг өөр нутаг бол хангайн уулархаг орон юм. Дэлхий дахинд нэрд гарсан хар хурмын балгас Эрдэнэзүү хийд тэнд оршдог. Жуулчид их цугладаг 3 дахь газар бол Хинтийн уулархаг оронд хамаарах Тэрэлж билээ гэж бас бичсэн байна. Тэрэлж эндээс холгүй юу? Холгүй. Улаанбаатарын зүүн хойд зүгт машинаар 1 цаг явах газар оршдог юм. Хар хурум руу яаж явах вэ? Автобус, нисэх онгоцоор хар хорин хот руу явж болно. Та нар хар хорин руу хизээ явахаар шийдэв. Та хэдийн хүртэл тэнд байх вэ? Та бидэнд олон асуулт тавилаа шүү дээ. Одоохондоо шийдээгүй л байна. Таны лавлах номыг үзье. Харин лавлах номд хар хурум хот 16 дугаар зуунд дайнд цүйдэж одоо түүнийг орд харшаас ганцхан суур чулуун үлджээ гэж бичсэн байна. Тэнд үзэх юм юуч байхгүй юу? Харин энэ номын дараагийн бүлэгт 1585 онд хар хурум хот байсан газрын дэргэд Монголын шарын шашны анхны сүм хийд Эрдэнэ зүг байгуулав гэж бичжээ. За хар хорин руу нисэх билетээ бүртгүүлэх үү?
How do you say show it to me? Түүнийг над үзүүлээч. Түүнийг над үзүүлээч. And how do you say how do you get to Karakoram? Хар хором руу яаж явах вэ? Хар хором руу яаж явах вэ? Unit 6 introduces ticket and hotel bookings. In Dialog 1, David and Julie go to the airline office to buy tickets for Harhorin. Unit 6. Өргөстэй боловч өөрийн нутаг. There's no place like home. Dialog 1. Миатын билетийн касс дээр. At the Miat ticket office. Мяд гэж энэ юу гэсэн утгатай үг вэ? Мят бол Монголын иргэний агаарын тээврийн компани нэр. Одоо чиний оожир боллоо. Танд яаж тус болгосон бол? Бид хар хорин хүртэл 2 хүний суудал захиалмаар байна. Та хэдийний онгоцоор явах санаатай байна. Нөгөөдрийн онгоцоор явах уу? Явнаа. Онгоц буян тухайгаас өглөөний 8 цаг 15 минутад ниснэ. Нэг билет ямар үнэтэй вэ? Нэг талын билет 10,000 төгрөг. Гэвч гадаадынх нь ногооноор төлөх хэрэгтэй. За хэдэн доллар вэ? Хоёр талын билет $200. Оо за 2 билет авъя. Маа $400 энэ байна. Онгоцонд хэдэн кило ачаа авч явж болдог юм бэ? Нэг хүн 20 кг ачаа авч явж болдог. Хэдийд онгоцны буудалд очисон байх учиртай вэ? Онгоц нисэхээс 1 цагийн өмнө буудалд очисон байх хэрэгтэй. How much is the baggage allowance? What time do you have to be at the airport? The baggage allowance is 20 kilos, and you have to be at the airport an hour before departure time. Now, how do you say, how much is one ticket? Нэг билет ямар үнэтэй вэ? Нэг билет ямар үнэтэй вэ? And I'll take 2 tickets? 2 билет авъя. 2 билет авъя. Do you remember that the Browns had to pay in greens, that is dollars? What is the Mongolian for green? What about red and yellow, black and white? Ногоон. Ногоон. Улаан. Улаан. Шар. Шар. Хар. Хар. Цагаан. Цагаан. In Dialog 2, the Browns arrive at their hotel in Harhorin and decide the price is okay to stay a few days. Dialog 2. Санаа зовлтгүй. Don't worry. Танад сул өрөө байна уу? Та урьдчилан захиалсан уу? Чулууны бат 1-2 хүний өрөө уцаар захиалсан. Миний нэр Браун. Та өрөө захиалсан боловч би захиалгын бичгийг тань олохгүй байна. Лав уу? Санаа зовлтгүй. Манад сул өрөө олон байна. Танад сул өрөө олон боловч халуун ус байна уу? Халуун ус элбэг дэлбэг. Өрөөт нь 5 дугаар давхарт байгаа. 501-р өрөө. Түлхүүр нь энэ байна. Би өрөөгөө үзэж болох уу? Бололгүй яах вэ? Манад арай хямдхан өрөө байгаа. Гэвч арай сайхан өрөө байхгүй. Энэ өрөө хоногт ямар үнэтэй вэ? Хоногт $50 урдаар төлөх. Бид авъя 3 хономоор байна. Бүртгэлийн хуудсыг бөглөөд өгнө үү? За, та Ханга аймагт суух дуртай юу? Танаа бат бид хоёр нэг нутгийнх. Өргөстэй боловч өөрийн нутаг. The although form of the verb occurs a couple of times here. Танад сул өрөө олон боловч халуун ус байна уу? You may have lots of rooms available, but is there any hot water? Or you might say, although you have plenty of rooms, is there any hot water? Манад арай хямдхан өрөө байгаа. Гэвч арай сайхан өрөө байхгүй. We have cheaper rooms, but we don't have better rooms. Can you say don't worry? Санаа зовлтгүй. Санаа зовлтгүй. Or you could say, Санаа бүүзав. Санаа бүүзав. notice how one uses a verb to overnight to say, I'd like to stay 3 nights. 3 хономоор байна. 3 хономоор байна. Returning to colours for a moment, note the words for dark blue and light blue. Хөх. Хөх. Цэнхэр.
цэнхэр, You can turn these into dark bluish and light bluish by adding a suffix. хөх, хөхтөө, цэнхэр, цэнхэрдөө. The suffix used with the other colours is different. Ногоон, ногоофтор, улаан, улаафтар, шар, шарафтар, хар, харафтар. And whitish? цагаан, цагаахан. We intensify colours with an intensifying particle before the name of the colour, using the same initial consonant. For example, deep blue and pale blue. хөв хөх, хөв хөх. Цэв цэнхэр, цэв цэнхэр. Bright green, deep red, bright yellow. Нов ногоон, нов ногоон. Ов улаан, ов улаан. Шав шар, шав шар. Pitch black and pure white. Хав хар, хав хар. Цав цагаан, цав цагаан. In Dialogue 3, the Browns driver turns up late to pick them up, but he has a good excuse. Dialogue 3. Жолооч ирээсэ. If only the driver would come. Би Эрдэнэзүү хэд хар хөрөөмийн балгасын дэргэд байгаа гэж бодож байна. Батын зөөлтөд зориулсан лавлах ном хаа байна вэ? Бат лавлах номон Улаанбаатар зочд буудалд авчирсан боловч би мартжээ. Би түүнийг Батын байранд уншиж байсан боловч санахгүй байна. Хамаагүй. Хужирт хар хориноор явбал хуучны дурсгал зүгээр юм, хаагур явбал дээр вэ. Эхлээд машинаар хар хурам очино. Тэгээд тэндээсээ Эрдэнэзүү рүү явганаар явна. Өглөөний 9 цаг өнгөрсөн боловч жолооч ирэхгүй байна. Одоо ирээсэ. Дулаан болоосай. Өнөөдөр хүйтэн байна. Бид жолоочоо ирэхлээр Эрдэнэзүү хэд рүү явъя. Сайн байна уу? Та нар Брауныхан биз дээ. Би таны жолооч. Би муу нохой гэдэг хүн. Сайн байна. Бид таныг хүлээсээр байна. Уучлаарай. Би машиндаа шатхуун авахаар явсан боловч бензин байхгүй байсан. Одоо бензин байна уу? Байна. Явах уу? A new verb form here is called the concessive, meaning if only or I wish something would happen. Replay the recording to check how to say it's cold today, if only it would get warm. Өнөөдөр хүйтэн байна. Дулаан болоосай. Өнөөдөр хүйтэн байна. Дулаан болоосай. The temporal converb usually means that as soon as something happens, something else will follow. Бид жолоочоо ирэхлээр Эрдэнэзүү хэд рүү явъя. As soon as our driver comes, let's go to Erdenzu Monastery. Түүнийг Лондонд ирэхлээр би түүнтэй уулзна. I'll meet him as soon as he comes to London. The Unit 6 dialogue for comprehension replays ticket buying with some variations, but the Browns are not satisfied with their hotel room. Dialogue for comprehension 6. Давтах хэрэг. Танд яаж тусалж болгосон бол Би ховд хот хүртэл 3 хүний суудал захиалмаар байна. та хэдийд явах санаатай байна? Маргааш онгоц нисэх үү? Үгүй. Ховд хүртэл дараагийн онгоц нөгөөдрийн 15 цаг 40 минутад ниснэ. 3 билет ямар үнэтэй вэ? 5-аас дээш 16-аас доош насны хүүхэд хагас төлбөртэй. 3 билет $625. За, $625 энэ байна. Та нар паспортаа үзүүлнэ үү? Тэгнэ, тамхи татдаггүй. Маа, билет тань энэ байна. Онгоц нисгээс 1 цаг хагасын өмнө буудалд очисон байх хэрэгтэй. Ховд хотод очиод буцах ирээсээ баталгаажуулахаа бүү март. Сайн байна уу, Ноён Браун? Таны захиалсан өрөө 4-р давхарт байгаа. 411-р өрөө. Энэ өрөө хоногт ямар үнэтэй вэ? Хоногт $45. Хэтэрхий үнэтэй байна. Өрөө цэвэрлээгүй байна. Гэрэл ажиллахгүй байна. 3 хүний өөр өрөө байна уу? Байлгүй яах вэ? 401-р арай сайхан өрөө хоногт $50. 2 хонмоор байна. Би давъя. Тэгье, ховдод сайхан аялаарай. Ховдоор явбал дурсгалт газар нь зүгээр юм.
Хаагуур явбал дээр вэ? Эхлээд хуучин манж хотоор явганаар явж шар сум үзээд тэгээд машинаар хар ус нуур очоорой. The dialogues in Unit 7 focus mainly on aspects of rural and traditional life. In Dialogue 1, a discussion of the weather introduces verb forms like to grow cold and to grow worse, and plus and minus temperatures. Unit 7. Ус уухгүй үхрийн толгойг бүү дар. You can lead a horse to water. Dialogue 1. Өнөөдөр тэнгэр ямар байна? What's the weather like today? Өнөөдөр тэнгэр ямар байна? Тэнгэр сайхан байна. Монгол жилийн ихэнх өдөр тэнгэр цэлмэг байдаг юм. Тэгээд Монголыг хөх тэнгэрийн орон гэдэг юм уу? Өчигдөр хүйтэн салхитай шорон шуурга тавьж байсан өнөөдөр салхи тогтлоо. Хэдий хавар боловч зун шиг дулаахан байна. Өнөөдөр 15 хэм дулаан. Та цагуурын мэдээ сонссноо? Маргааш ямар байна гэсэн бэ? Тэнгэр муухайрна гэсэн. Дуу цахилгаантай бороо орох гэсэн. Хойноос хар үйл гарч байна. Тэнгэр цэлмэх болов? Магадгүй 7-8 дугаар сард их хур бороотой байдаг юм. Хүйтэн өвөл болох шинжтэй. Хэдэн сард их хүүтрэх вэ? 9 эхлэхээр их хүүтрэндээ 3-9 хүйтэн тун амаргүй. Хасах 40 хэм хурж гол хөлддөг. Өвөл цас их ордгоо. Монгол орны ихэнх нутагт унган туруу цастай байдаг. Зарим өвөл хар зуд болдог. Миний дуртай улирал бол алтан намар. So how do you say what's the weather like today? Өнөөдөр тэнгэр ямар байна? Өнөөдөр тэнгэр ямар байна? The weather is fine. Тэнгэр сайхан байна. Тэнгэр сайхан байна. What do they say it will be like tomorrow? Маргааш ямар байна гэсэн бэ? Маргааш ямар байна гэсэн бэ? In English, we might reply to this question, they say it will not be so good. But the literal Mongolian meaning is, the weather will grow worse, they say. Тэнгэр муухайрна гэсэн. Тэнгэр муухайрна гэсэн. Did you hear the temperatures mentioned? Өнөөдөр 15 хэм дулаан. Өнөөдөр 15 хэм дулаан. That's right, today it's plus 15 degrees. Хасах 40 хэм хурж гол хөлддөг. Хасах 40 хэм хурж гол хөлддөг. It reaches minus 40 and the rivers freeze. So how do you say to get worse, to get colder? Муухайрах. Муухайрах. Хүүтрэх. Хүүтрэх. Moving on to Dialogue 2, we find the Browns visiting a herdsman's yurt. The herdsman and his wife tell them about their home and animals. Dialogue 2. Та Монгол гэрт орж үзсэн үү? Have you had a look inside a Mongol yurt? Зогс. Бид малчны гэрт орж үзмээр байна. Тгий. Нохоо хорио. Сайн байна уу? Сайн. Та сайн байна уу? Сайн байна. Таны гэрт орж үзэж болох уу? Болноо. Морилон орно уу? Гэрт daardаггүй юу? Гэрт 100 сэрүүхэн байдаг. Гэрийг 101 дан ски брэстэй барьдаг. Гэрт өвөл дулаахан байдгүй. Өвөл 4 давхар бүрдэг юм. Гэр бол нүүхэд тохиромжтой. Гэр бол малчин хүнд чухам тохирсон сууз. Гэрт ямар халаалга байдаг вэ? Зуухыг аргал түлшээр халаадаг. Гэр дотроо галын байр, орны байр, авдар сав зэрэг тогтсон байртай байдаг. Гэрийн хаалга хязээч урагшаа хардаг. Та хэдэн малтай вэ? Би 100-аад хонь, 60 шахам ямаа, цөөн үнэ, ганц нэг тэмээ, 5 хон ханиг, 5 илүү мортой. Малаас юу гарах вэ? Малаас ноос, ноолуур, аришир гэх мэт гардаг. How do you say, may we have a look inside your yurt? Таны гэрт орж үзэж болох уу? And how did the herdsman respond? Болноо. Морилон орно. You may, you're welcome. Note the various ways of expressing approximate numbers used in answering the question, how many livestock do you have?
Та хэдэн малтай вэ? Би 100-аад хонь, 60 шахам ямаа, цөөн үнэ, ганц нэг тэмээ, 5хан хайнаг, 5 илүү морьтой. I have around 100 sheep, almost 60 goats, several cows, just one camel, only 5 hainag, and more than 5 horses. Малаас юу гарах вэ? What do you get from the livestock? Малаас ноос, ноолуур, арис шир гэх мэт гардаг. I get wool, cashmere, skins and hides, etc. from the livestock. In Dialogue 3, the Browns hear more about life in the countryside and how the herdsman won a medal. Dialogue 3. Малаар баян мөнгөөр ядуу. Rich in livestock, poor in cash. Та ямар жилтэй вэ? Би морьтой, хаврын тэргүүн сард төрсөн. Миний эхнэр нохойтой. 3 ихэр хүүхэд үхэртэй. Олуулаа болохоор их мөнгө орно үз. Та сард ямар цалинтай вэ? Би цалингүй. Би малчин хүн, ардын аж ахуйтан. Малаар баян гівч мөнгөөр ядуухан хүн байна. Өвөр хонгаа аймагт нэг морь ямар үнэтэй вэ? Нэг морь 6 хонтой тэнцэн. Нэглийн гишүүн байхдаа баг цалин авч байсан боловч одоо 3 жил надад ямар ч мөнгө байхгүй байна. Харин шагналын мөнгө нэг удаа авсан. Тийм үү? Ямар шагнал? Би тэргүүний малчин цолтой. Бас 93 онд Монгол улсын ерөнхийлөгч намайг Алтан гац солонгоор шагнасан. Танд ерөнхийлөгчийн зарлиг үзүүлье. Алив тэгэж зарлагт нь юу гэж бичсэн байна? Зарлагт мал аж ахуйн үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд чухал хувь нэмэр оруулсан даваажуйн балжин намыг Алтан гац солонгоор шаган сугай гэж бичээд. Гэргий тань юу гэсэн бэлээ? Эхнэр зарилгийг радиогоор сонсонгууд надад нэг хачин үг хэллээ. Ус уухгүй үхрийн толгойг бүү дар, үг мэдэхгүй хүний толгойг бүү илб гэж. So what animal year are you? Та ямар жилтэй вэ? Та ямар жилтэй вэ? It's not difficult to work out your animal year of birth by subtracting multiples of 12 from the list. Since 1998-99 is the year of the tiger, for example, 1986-87 and 1974-75 are also years of the tiger. If you're aged 22 in 1998-99, you'll be aged 24, that is 2 times 12, in the year 2000-2001, and you're a dragon. You only need to check exactly when the Lunar New Year began if you were born between mid-January and mid-February in any year. Can you remember the names of the animals in the correct order? Хулган, үхэр, бар, туула, луу, могой. Хулган, үхэр, бар, туула, луу, могой. Mouse, ox, tiger, hare, dragon and snake, followed by Морь, хонь, мич, дахиа, нохой, гахай. Морь, хонь, мич, дахиа, нохой, гахай. horse, sheep, monkey, chicken, dog and pig. In Unit 7's Dialogue for Comprehension, the numbers of the herdsman's animals have been changed around a bit. Compare this dialogue with Dialogue 2. Dialogue for Comprehension 7. Давтах яриа. Өнөөдөр тэнгэр ямар байна? Тэнгэр сайхан байна. Монгол жилийн ихэнх өдөр тэнгэр цэлмэг байдаг. Тэгээд Монголыг хөх тэнгэрийн орон гэдэг юм. Маргааш ямар байх бол? Тэнгэр муухайрн гэсэн. Дуутай бороо орох гэнэ. Нөгөөдөр тэнгэр арилах болов. Магадгүй. Хүүтэн өвөл болох шинжтэй. Гэрт өвөл дулаахан байдгүй. Өвөл 3 давхар бүрдэг юм. Гэрт ямар халаалагтай байдаг вэ? Зуухыг аргал түлшээр халаадаг юм. Та хэдэн малтай вэ? Би 200-аад хонь, 80 шахам ямаа, 10хан үнэ, 5 морьтой. Надад тэмээ байхгүй. Та ямар жилтэй вэ? Би хулгантай. Миний эхнэр бартай. Та хэдэн хүүхэдтэй вэ? 7хан.
Эсвэл болохоор их мөнгө орлого яах вэ? Малаар баян боловч мөнгөөр ядуу байна. Харин би тэргүүний малчин. Монгол улсын ерөнхийлөгч намайг медалаар шагнасан. Гэргий тань юу гэсэн гэлээ? Эхнэр надад ус уухгүй үхрийн толгойг бүү дар, үг мэдэхгүй хүний толгойг бүү илб гэж хэлсэн. Did you notice the difference in animal numbers? In the dialogue for comprehension, the herdsman said, Би 200-аад хонь, 80 шахам яма, 10 хүн үнэ, 5 морьтой, надад тэмээ байхгүй. I have around 200 sheep, almost 80 goats, only 10 cows and 5 horses. I don't have any camels. Do you know the Mongolian names of the 4 seasons? Spring, summer, autumn and winter are respectively. Хавар, зун, намар, өвөл. Хавар, зун, намар, өвөл. In Unit 8, we take up a new theme, going shopping with Bat and Delgamar in Ulaanbaatar. To begin with, in Dialog 1, they visit a supermarket to buy groceries. Unit 8. Толоо хэмжиж нэг огтол. Look before you leap. Dialog 1. Манайхаар дахиад үйлчлүүлээрэ. Please call again. Шөнийн дэлгүүр явах уу? Шөнийн дэлгүүрээ юу вэ? Шөнийн дэлгүүр гэдэг бол 24 цагийн ажиллагаатай хүнсний дэлгүүр. За хоёулаа юу авах блэ? Бидэнд авах юмны жагсаалт байгаа. Өө зүйтэй, би хараадах. Байхуу цай, будаа, жаахан үхрийн мах, төмөс, луун, байцаа, тараг гэж байна. Бас 60 лааны чидэнгийн шил нэг хэрэгтэй юм байна. Манай жорлонгийн гэрэл шатчихсан. Чи ундаа уух юмаа бичгээ мартсан байна. За нэг шил багвайн дарих, нэг шил цагаан дарс, 4 сав аршаан ус авъя. Манай талах бий юу? Би. Өчигдрийн талах дуусаагүй байсан. Харин 1 кило сайхан гадал нэмж авъя. Тэгье. Гадал их хүнтэй байна шүү. 1 кило нь 1400 төгрөг гэж байна. За одоо хоёулаа касс руу очиж бичүүлье. Хэдэн төгрөг болж байгаа бол 6840 төгрөг. За баярлалаа. Баяртай. Баяртай. Манайхаар дахиад үйлчлүүлээрэ. The dialogue introduces causative verb forms, to have someone or let someone do something. Did you notice, for example, how the assistant said, please call again? Манайхаар дахиад үйлчлүүлээрэ. Another example of the causative is the verb to get one's bill, literally to have it written out. За одоо хоёулаа касс руу очиж бичүүлье. So now let's the two of us go to the cashier, the checkout, and get our bill. Next, the short action voluntative, let me take a look. Би хараадах. In Dialogue 2, the Browns join Bat and Delgamar in a discussion about shopping at Ulaanbaatar's markets and how things have changed in recent years. Dialogue 2. Дэлгүүрээс арай хямдхан уу? Is it a bit cheaper than the shop? Улаанбаатарт нэг үе бодвол хүнсний хангамж их сайн болжээ. Одоо юу бол юу авч болохоор байна. Хамгийн сайн хүнсний зах аль нь вэ? Улаанбаатарт 4 уул, далайн ээж, хар хорин гээд олон хүнсний зах бий. Харин далайн ээж захыг хамгийн сайн гэдэг юм. Далайн ээж зах хаана байдаг вэ? Далайн ээж зах улсын их дэлгүүрээс урагшаа. Улсын цэргийн баруун талд байдаг. Яагаад энэ зах сайн гэж? Улаанбаатарт амьдардаг гадаадынхан энэ зах руу очих, тэндээс хүнсний бараагаан авах их дуртай. Учир нь хүнсний барааны сонголт сайтай. Жишээлбэл янз бүрийн махан, сүүн бүтээгдэхүүн, жимс, ногоо, олон төрлийн чихэр, жимгнээс аль хүснээ сонгож болно. Дэлхийд алдартай олон төрлийн хүнсний бүтээгдэхүүн энд бий. Үн ямар вэ? Дэлгүүрээс арай хямдхан уу? Ер нь гайгүй.
Бөөнөр нь авбал бүр сайн хямдарна. Бид маргааш өглөө далайн ээж зах руу явмаар байна. Та нар далайн ээж зах руу очингоо Монгол номын дэлгүрт ороод яваарай. Надад алтан гэрлийн Монгол англи тойл нэгийг аваарай. За, болно. What things can you buy in Ulaanbaatar's food markets? Янз бүрийн махан, сүүн бүтээгдэхүүн, жимс, ногоо, олон төрлийн чихэр, жигнэмэг аль хүснээ сонгож болно. From all sorts of meat and milk products, fruit, vegetables, all kinds of sweets and jams, you can choose which you want. There was another new verb form in this dialogue. Did you notice the construction while on your way? Зах руу очингоо номын дэлгүрт ороод яваарай. While you're on your way to the market, please drop into the bookshop. In Dialogue 3, the Browns buy fruit in the market and then cigarettes and soft drinks at a kiosk. Dialogue 3. Арай чанар муутай учраас. Because the quality is less good. Энэ усан үзэм ямар үнэтэй вэ? Усан үзэм 8-тай. 800 төгрөг байх шив дээ. Арай хямдхан байна уу? Байна, харин хятадынх. Хятадх гэдэг чинь юу гэсэн үг вэ? Хятадынх болохоор арай чанар муутай байдаг гэдэг юм. Тийм учраас арай хямд байгаа юм. За тийм бол үнэтэй дээр бизээ. Надад 1 килог өгөөч. Та сайн үзэж аваарай. 7 хэмжиж 1 огтл гэж Монголын сайхан үг байдаг юм. Өө за баярлалаа. Харин тийм шүү. Та мартуу зай. За 800 төгрөг өгөөрэй. Баярлалаа. Баяртай. Би түргэн үйлчилгээний цэгээс янжуур авмаар байна. 1 camel янжуур 1 шүдэн зөгөөж ямар үнэтэй вэ? 900 төгрөг. Шүдэнс 20 төгрөг. Бүгд 920. 1 лаз фанта өгч. Фанта 700 төгрөг. Заамаа энэ 5,000 төгрөгийн дэвсгэрт. Хариулт мөнгө аваарай. 3380 төгрөг. За баярлалаа. Delgamar tells Bat to pay attention when buying fruit. Та сайн үзэж аваарай. Та сайн үзэж аваарай. Mind you don't forget is called the admonitory form of the verb. Та мартуу зай. Та мартуу зай. Oh, and by the way, did Dilgamar get the right change? The Unit 8 dialogue for comprehension introduces some variations as well as the idea of bargaining over prices in the market. Dialogue for comprehension 8. Давтах яриа. За хоёулаа юу авах блэ? Танд авах юмны жагсаалт байгаа. Би хараадахыг. Цай, чихэр, гуйрал, жаахан гахаамах, төмөс, улаан лойл, ааруул гэж байна. Бас хуруун зай хэрэгтэй юм байна. Манай гар чидэнгийн зай саяхан дуусчихсан. Манай талах бий юу? Байхгүй. Өчтөрийн талах дууссан. Бас хагас кило сайхан усан үзэм нэмж авъя. Тэгье. Усан үзэм их үнэтэй байна шүү. 1 кило нь 1700 төгрөг гэж байна. Хэдэн төгрөг болж байгаа бол 5380 төгрөг. За баярлалаа. Баяртай. Баяртай. Манайхаар дахиад үйлчлүүлээрэй. Наран тул барааны зах хол биш. Зах руу хамт явъя. тэгье. Би шинэ малгай авмаар байна. Энэ сайхан малгай ямар үнэтэй вэ? 20,000 төгрөгнөөс ярина. Та үнэ жаахан татахгүй юу? Жаахан татаж болно шүү. Та хэдээр авмаар байна? 16,000-аар авъя. Арай бага байна. 18,000-аар ав. Арай үнэтэй байна. 17,000-аар авъя. За, ав. Би гэртээ харьлаа. Ядарч байна. Та далайн ээж зах руу очингоо Монгол тээвэр компаниар ороод ирээрэй. Бидэнд өөр хангай аймаг руу явах автобусны цагийн хуваар хэрэгтэй байна. Та мартуу зай. How do you say, couldn't you bring the price down a bit? Та үнэн жаахан татахгүй юу? How about, it's a bit expensive? Арай үнэтэй байна. Unit 9 is about several different things.
Dialogue 1 is about Mongolia's festival of traditional sports, wrestling, archery and horse racing, with their own special vocabulary. Unit 9. Өргүү бол баян, өвчнгүү бол жаргал. Having no debt is wealth, and no illness happiness. Dialogue 1. 93 наадам. The three manly sports. Монгол оронд хамгийн их дэлгэрсэн спорт юу вэ? Бүх барилдах, сур харвах, морь уралдах. Энэ гурвыг 93 наадам гэдэг юм. Наадам жил бүр 7 дугаар сард болдог. Та үзээгүй биз дээ? Үгүй. Яаж үзэх вэ? Би Улаанбаатар хотод 7 дугаар сард байдаггүй. Төв цэнгэлдэх хүрээлэнд Монголын тулгуур төр байгуулагдсны 790, ардын хувьсгалын 75 жилийн он их наадам болсон. Уламжлал ёсоор улс аймгийн алдар цолтой 512 бүх зодголсон. Ардын эрх сонинд хүчит бүхийн барилдааны нэгийн даваа эхлэхэд зүүн талын магнайд Монгол улсын хөдөлмөрийн баатар даяар дурсагдах далай даян дархан авраг баян мөнх гарав. 3-ын даваанд 5 авраг 1 арслан барилдав гэж бичсэн байна. Наадмын эхний өдөр Монгол улсын ерөнхийлөгч сурын харвааг сонирхож харваачтай уулзав. Нийслэлийн хан уул дүүргийн залуу харваач даваа жаргал 36 суманда 32 онж төрүүлв. Ардын эрх сонинд 11-ний өглөө эрт айдсын давааны овоог нар зүв тойроод 630 шахам хурдан азраг гарааны зурхай тийш хөдлөлөө. Хурдан азрагны түрүү магнайт сартай хамар цагаан хонгор 24.6 км замыг 3328 минутад туулжээ гэж бичжээ. Би бас Монгол хурдан морь унамаар байна. So what are the three manly sports of Naadam? Бүх, сур, морь. Бүх барилдах, сур харвах, морь уралдах. Wrestling, archery and horse racing. What are the various grades of wrestler called? Авраг, арслан, заан, начин. Giant, lion, elephant and falcon. And when does the National Naadam take place? On 11th of July. What did David say about riding? Би бас Монгол хурдан морь унамаар байна. David Brown got his wish to ride a fast Mongolian horse, but he got a bit more than he had bargained for. Now he doesn't feel well and he's seeing the doctor. In Dialogue 2 we hear what happens. Dialogue 2. Таны юу өвдөж байна? What's the matter with you? Сайн байна уу? Таны юу өвдөж байна? Миний хөл өвдөд байна. Их өвдөж байна уу? Хаана өвдөж байна вэ? Энд өвдөж байна. Би өчигдөр мориноосоо унаж өвдгөө гэмтэж эхлэе. Гэрэлт харуулах нь зүйтэй. Жаахан авдсан байна. Энд өвдөж байна уу? Гайгүй. Харин миний толгой эргээд байна. Би бас унтаж чадахгүй байна. Таны даралтыг үзье. Алив? Гараа чинь ороогоотхъя. Толгоогоо бас гэмтээч гээ юу? Тийм, гэмтэж эхлэе. За. Одоо хилэн дороо халууны шил хавчуул. Зүгээр. За. Халуун хэвийн байдалтай байна. Одоо би таны нүдийг харъя. Дээшээ, доошоо, зүүн тийшээ, баруун тийшээ хардаа. Би бас нүднийхээ шилийг хагалчихлаа. За. Одоо зүүн чихэнд чинь цаг барья. Цагны цохилтыг сонсч байна уу? Баруун чихэнд. Сонсож байна. За. Таны тарих жаахан хөдөлсөн байна. Би босч болохгүй юу? Болохгүй. Танд эмийн жор бичиж өгнө. Баярлалаа. Just to recap for a moment, do you remember how to say, what's the matter with you? Таны юу өвдөж байна? Таны юу өвдөж байна? Literally, that means your what hurts. How would you say my hand hurts or my arm hurts? Миний гар өвдөд байна. Миний гар өвдөд байна. Can you remember some other parts of the body? For example, head, ear,
eye, nose, tooth. толгой, чих, нүд, хамар, шүд. толгой, чих, нүд, хамар, шүд. So how do you say I have toothache? Миний шүд өвдөд байна. And what are bone, blood, leg, finger, stomach? Яс, цус, хөл, хуруу, гэдис. Яс, цус, хөл, хуруу, гэдис. Why not play the recording again, paying particular attention to the different question and answer forms of the short action verbs? Гэмтээ чихээ юу? Гэмтээ чихээ юу? гимтэй чихлээ. гимтэй чихлээ. Dialogue 3 takes us to a trade exhibition in Ulaanbaatar where David Brown meets Sukh's sister Udval, who is in the Kashmir business. Dialogue 3. Хамтран ажиллах бололцоотой. With the possibility of cooperation. Би Монголын шинэ бүтээгдэхүүн 97 үзэсгэлэн үзмээр байна. Нээлтийн ёслол хязээ болох вэ? Үзэсгэлэн Монгол Улсын ерөнхий сайд 10 цагт найна. Бүртгэх товчоо хаана байдаг вэ? Миний төлөөлөгчийн хавцанд ингирийн тэмдэг алга. Сайн байна уу? Намайг Удвал гэдэг. Би Сүхийн дүү хүүхэн. Би Тэмээнэн нас компани ерөнхий захирал. Та ямар байгууллагыг төлөөлж байгаа вэ? Сайн байна уу? Би Английн гадаад худалдааны нэгдлийг төлөөлж байна. Намайг Браун гэдэг. Таны пүүсийн үзмэр хаана байна вэ? Тэр хаалганы тэнд байна. Манайх Тэмээний нас угаах төхөөрөмж үзүүлж байгаа. Хараад авах уу? Энэ төхөөрөмж яаж ажилдгийг үзэж болох уу? Болно. Бид хамтран ажиллах бололцоотой хэлбэрийг хэлэлцэх саналтай байна. Танайх ямар орнуудад бүтээгдэхүүнээ гаргадаг вэ? Олон оронд Тэмээний насыг гаргадаг. Бид танад удаан хугацааны зээл олгож болно. Өргөө бол баян, өвчнгөө бол жаргал гэдэг юм. Хэдий тийм боловч танах баримт бичиг хизээ бидэнд өгөх вэ? Аль болох түргэн өгнө. We saw how the verbal noun to give was sometimes used as an auxiliary in situations where someone was helping somebody else. Та дахиад нэг хэлээд өгөөч. Please say that once again. The same construction is used in show me the way. Надад зам зааж өгөөч. The verbal noun to take is used as an auxiliary when we do something for our own benefit. Хараад авах уу? Let me take a look. Мэдээд авах уу? Let me know. Here's another example. May I order a book? Номоо захиалж авч болох уу? The verbal noun to see in its auxiliary form means to try something, for example, to try on clothes or taste food. Өмсөөд үз. This means try it on. Та пив ууж үзсэн үү? Have you tried the beer? Unit 9's Dialogue for Comprehension covers some of the main points from the unit's first 3 dialogues, but without the doctor, and David Brown and Udval have different jobs this time round. Dialogue for Comprehension 9. Давтах яриа. 93 наадам 7 дугаар сард болдог. Улаанбаатар хотын төв цэнгэлдэх хүрээлэнд жил бүр уламжлал ёсоор 512 бүх зодголдог. Төв цэнгэлдэх хүрээлэнгийн үндэсний сурын талбайд наадмын өмнөх өдөр хан харваа эхлэв. Энэ жилийн наадамд 200 шахам харваач оролцсон. 40 сумнаас 39 онож улсын мэргэн давг сүрэн улсын дэд амжилт тогтоосон. 11-ний өглөө эрт
630 ахым хурдан газран гарааны 6 тийш хөдлөлөө. Хурдан газрааны түрүү магнаа сартай хамар цагаан хонгор 24 км замыг 33 минутад туулжээ. Өчигдөр мориноосоо унаж өвдгөө гэмтээч эхлээ. Миний толгой эргээд байна. Толгоогоо бас гэмтээчхээ юу? Тийм, гэмтээч эхлээ. Би босч болохгүй юу? Болохгүй. Би Монголын үйлдвэрийн үзэсгэлэн үзмээр байна. Хамт явъя. Тэгье. Үзэсгэлэнг Монгол улсын ерөнхий сайд 10 цагт найна. Сайн байна уу? Намайг удвал гэдэг. Би Батын дүү хүүхэн. Би Монгол арьс шир компани худалдааны захирал. Та ямар байгууллагыг төлөөлж байгаа вэ? Сайн байна уу? Би Английн худалдаа үйлдвэрийн танхимын нарийн бичгийн дарга. Намайг Дэвид гэдэг. Би хамтран ажиллах бололцоотой хэлбэрийг хэлэлцэх саналтай байна. Би танайд удаан хугацааны зээл олгож болно. Өргүү бол баян, өвчнгүү бол жаргал гэдэг юм. So what two different jobs did David Brown say he had? Би Английн гадаад худалдааны нэгдлийг төлөөлж байна. Би Английн худалдаа үйлдвэрийн танхимын нарийн бичгийн дарга. What about Udval? What were the names of the companies she represented? Би Тэмээний нас компани ерөнхий захирал. Би Монгол арьс шир компани худалдааны захирал. Unit 10 is a bit different from the other 9. Its 3 readings are not conversations but extracts from Mongolian books telling how the Mongols first put their language into writing and then in modern times changed their alphabet. In reading 1, we learn from the secret history of the Mongols how the Mongols came to Mongolia and Genghis Khan was born. Unit 10. Эзэн хичээвэл заяа хичээнэ. Heaven helps those who help themselves. Reading 1. Монголын нууц товчоо. The secret history of the Mongols. Чингис хааны язгуур дээр тэнгэрээс заяат төрсөн бөөртчны гэргий Гуамарлын хамт Тэнгис далайг гэтлэж ирээд онон мөрний их бурхан халдуун ууланд нутаглаж нэгэн хөвгүүнийг төрүүлжээ. Тэр цагт Исүхэ Баатар татарын Тэмүүжин үгэ хориг бохоо зэргийн татар хүнийг барьж ирэхэд жирэмсэн байсан өөлөн үжин онны дэлгүүн болдог гэдэг газар Чингис хааныг төрүүлжээ. Чингис төрөхдөө баруун гартаа шагаан чинээ нүж атхан дөржээ. Татарын Тэмүүжин үгээг барьж ирэх цагт тохиолдож төрөв гэж Тэмүүжин нэрийг өгчээ. Алтан, хучир, сачаа бихээ бүгдээр зөвлөлдөж төмөвжинд өгүүлрэн чамайг хаан болгоё. Тэмүүжин чамайг хаан болгож бид олон дайнд оройлон явж онцгой охтыг олзолж ордон сайхан гэрийг авч олны хаан Тэмүүжинд өгье. Харийн иргэнийг халдан довтолж хацаргуа хаттыг олзолж хатир сайд актыг хөөж авчирч өгье. Ийм үгийг хэлж ийхүү ам алдаж Тэмүүжнийг Чингис хаан гэж нэрийдэж хаан болгов. Тэгээд эсхий туурхтан улс инх шудраг болж барс жил онон мөрний ихэнд хуралдаж 9 хөл цагаан тугаан мандуулаад Тэмүүжин Чингис хаан цолыг өргөв. Тангууд улс үгээ баталж хэлээд тэр хэлсэн үгэндээ хүрсэнгүй тул дахин байлдахаар явж Тангууд улсыг сөнөөн дараад гахай жил Чингис хаан тэнгэрт халив. The secret history, with its mixture of folklore and tradition, is the oldest known literary history of the Mongols. Bertucino and Guamaral are the ancestors of the Mongols. Play the recording through again and then answer the following questions to test your comprehension. Who were Yesukhe Bata and Lady Oelun? Yesukhe Bata and Lady Oelun were Genghis Khan's parents. Өөлөн үжин оны дэлүүн болдог гэдэг газар Чингис хааныг төрүүлжээ. Why did they name their son Temujin? Because when he was born, Yesukhe Bata had just captured a Tatar chief called Temujin Uge. Татарын Тэмүүжин үгээг барьж ирэх цагт тохиолдож төрөв гэж Тэмүүжин нэрийг өгчээ.
What was striking and symbolic about the birth of Genghis Khan? He was born holding in his right hand a blood clot as big as an ankle bone. Чингис төрөхдөө баруун гартаа шагаан жинэ нүж атхан төржээ. How many times was Temujin proclaimed Genghis Khan? Twice. The first time by Mongol tribal chiefs. Тэмүүжнийг Чингис хаан гэж нэрийдэж хаан болгов. The second time by the people of the felt-walled tents, including other nations. Барас жил онон мөрний эхэнд хуралдаж Темүжинд Чингис хаан цолыг өргөв. Where was Genghis Khan when he died? He'd been fighting against the Tangut state in what is now part of China, to the south of Mongolia. Тангууд улсыг сөнөөн дараад гахаа жил Чингис хаан тэнгэр талив. In reading 2, we hear from a different source how the scribe of one of Genghis Khan's enemies was captured in battle and ordered to teach the Khan's sons how to read and write. Reading 2. Төрийн бичгийг зохиолгосон нь How the state script was created. Чингис төр, цэрэг, засаг захиргааны талаар хийсэн шинтгэлээс гадна Хятад ба Дундад Азийн ард түмний соёлын ололтыг тус орны нөхцөл тохируулан чадамгаагаар ашиглаж төрийн хэрэгт хар орны нэрт эрдэмтдийг өргөнөөр хэрэгэлсэн байна. Чингисийн хийсэн хамгийн чухал шинтгэл тухайлбал уугур бичгийн үндсэн дээр монгол бичиг зохиолгож улмаар улсын бичгийг буу болгосон явдал юм. Чингис 1204 онд 8 улсыг дарж Таян хааны бичгийн сайд эрдэмтэн Татаа тунгаа улсын алтан дамгаа хүзүүндээ батлан уйж Тулдааны өвмөнд хаан эзнээ олох гэж бачимдан яваад Монголын цэрэгт баривчлагджээ. Чингис эзэндээ үнэнч хүнийг хэзээний үнэлдэг ёсоор Татаа тунгааг бат журамт хүн гэж ихэд сайшаасан бөгөөд түүнийх эрдэмтэн хүн болохыг мэдээд уугур бичгээр монгол үг бичихэд хан хөвгүүдийг зад сургахыг тушаажээ. Ийхүү монголчууд уугуржин бичиг хэрэглэх эхлэл тавигджээ. What was the name of the Khan of the Naimans? Найман улсын Таян хаан. How is Dayan Khan's minister described? Таян хааны бичгийн сайд эрдэмтэн Татаа тунгаа. In what year did the Mongol troops capture him? He was captured in 1204. What instructions did Genghis Khan give? Genghis commanded that the Khan's sons be shown and taught to write Mongol words in the Uyghur script. Чингис уугур бичгээр монгол үг бичгээд хан хөвгүүдийг зад сурахыг тушаажээ. For reading 3, we leap across the centuries for a modern account of how, for reasons that were political as well as practical, the new script based on the Russian alphabet was devised for the Mongols. Everybody in Mongolia now uses it. Reading 3. Кирилл үсгийг үндэслэн монгол шин үсэг. The new Mongol script based on Cyrillic. Бичиг үл мэдэх явдалтай тэмцэх үйлсэд тохиолдож байсан бас нэг бэрхшээл бол эртний монгол хэлний авээ зүй, үг зүүн байгууллагыг тусгасан хуучин монгол бичиг, орчин цагийн Монголд хүн сурахад хялбар төхөн бус байсанд оршиж байжээ. 1930 оноос эхлэн бичиг үсэг сургах соёлын довтлогооныг зохион явуулжээ. Мөн онд латин үсгийг туршлагын чанартай авч хэрэглэв. Гэвч латин үсгний тооц хойноос монгол хэлэнд нэмэлт үсэг олон хэрэгтэй болсон. Мөн техникийн бэрхшээлтэй тал байсан тул төдий дахиж олж чадаагүй юм. 1940 оноос манай оронд социалист нийгмийг бүтээн байгуулах үе эхлэхэд нийт хөдөлмөрчдийн соёлын хэм хэмжээг дээшлүүлэх, ялангуяа бичиг үсгийн мэдлэгийг эрс өндөржүүлэх нь хурцаар шаардагдах болов. Үүнийг хангахын тулд сурахад бэрх уугурчин монгол үсгийг шиндэтгэн өөрчлөх шаардлага гарчээ. 1941 оны 3 дугаар сарын 25-нд Монгол Ордын Хусгал намын төв хороо сайд нарын зөвлөлийн хамтарсан хурлаар Кирилл үсгийг үндэслэн Монгол шин үсэг зохион хэрэглэх тухай чухал шийдвэр гаргажээ. Кирилл үсгийг үндэс болгон зохиосон монгол шин үсэг нь бичгийн хэл, ярианы хэл хоёрыг ойртуулж бичгийн хэлний нэгдмэл дуудлагыг тогтооход чухал ач холбогдолтой байжээ.
What happened in 1930? A cultural offensive to teach literacy was organised from 1930. In the same year, the Latin script was experimentally adopted and used. 1930 оноос эхлэн бичиг үсэг сургах соёлын довтлогооныг зохион явуулжээ. Мөн онд латин үсгийг туршлагын чанартай авч хэрэглэв. What happened in 1940? There emerged a demand for reforming the Uyghur-Mongol script, which was difficult to learn. Сурахад бэрх уугууржин монгол үсгийг шинэтгэн өөрчлөх шаардлага гарчээ. What happened in 1941? A joint meeting of the MPRP Central Committee and Council of Ministers issued the important decision of 25th March 1941 on creating and using a new Mongolian script based on the Cyrillic script. 1941 оны 3 дугаар сарын 25-нд Монгол Ардын хувьсгалт намын төв хороо сайд нарын зөвлөл хамтарсан хурлаараа Кирилл үсгийг үндэслэн Монгол шин үсэг зохион хэрэглэх тухай чухал шийдвэр гаргажээ. Finally, a change of mood. Listen to 3 verses from Dashdojin Natsagdorji's well-known poem, My Homeland. Миний нутаг хинти хангай сайны өндөр сайхан нуруунууд хойд зүгийн чимэг болсон ойн хөвчин уулнууд миний шарга намны өргөн их говьнууд өмнө зүгийн манлай болсон элсэн манхан далайнууд энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Khenti, Khangai and Sayan's beautiful high mountain chains, the adornment of the north, forested mountain ranges, Menang Sharg, and Nomin great Gobi expanses, the vanguard of the south, oceans of sand dunes. This is Mongolia the beautiful, my native land. Хэрлэн онон туулын тунгалаг ариун мөрнүүд, хотлолны эм болсон горих булаг аршаанууд, хөвсгөл ус буурын гүн зинхэр нуурууд, хүм молын ундаа болсон тойрон бүр туснууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Helen, Onon and Tool, clear, pure rivers, everyone's medicine, streams, springs and mineral springs. Hufskul, Ufs and Buya, deep sky-blue lakes, drink for man and beast, salt marsh and spring pool waters. This is Mongolia the beautiful, my native land. Орхон сэлэнг хөхвийн онц сайхан голууд, уурхай баялагын ох болсон олон уул даваанууд, хуучин хөшөө дурсгал, хот балгадын суурнууд, хол газар одсон харгуй дардан замууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Orkhon, Selenga and Hochwi, very beautiful rivers, the symbol of mining wealth, many mountains and passes, old monuments, memorials, towns and settlements, the trails and roads leading off to distant places. This is Mongolia the beautiful, my native land. Rather than attempting to convey the original rhythm and mood, the translation follows the Mongolian text quite closely. This is the last item in the series of dialogues and readings and brings our recording to a close. We hope that you've enjoyed listening to Colloquial Mongolian. Баярлалаа, баяртай.